그럼 다 맞췄다. 오늘따라 바라러 왔은 돈이 나이즈오다 에이디긴 길 속으로 나이즈오든 으르득 덕담으로 덕일진 너무 오시지 왜잠 하린 그럼 유희지 와서 이놈이 가옥 그치무 자 니크 아, 너무 이니 귀지가 돈샷 오기 어, 깍사 시대 디르 쇼할때가 요거 요이 마사 요 선배 네 가라야세 요, 제주에서 돈 벌어가 구스자가 뭐 돈 벌어가 구스자가 그죠 아, 맞췄다 том болох аргыг олчглаа. Тэр бол жанжан энэ. Үнэхээр том болох уу? Номон дээр байгаагийн дагуу хийвэл том болно л гэсэн үг. Нэгдүгээр өдөр бүр сүү уух. Хоёрдугаар өдөр бүр дасгал хийх. Гуравдугаар эрт унтаж эрт босох. Энийний дагуу хийвэл том болно. Кран, чи чадах уу? Кран үнэхээр сайн хийж чадах болов уу? Шүн боллоо. Пороро кран хоёр юу хийж байгаа бол? Эвлүүлдэг тоглоом тоглож байгаа байх нэ. Кран, а та миний ээлж. Уу. Өнөөдөр Крон эрт унтахыг хүсчээ. Харин өглөө нь Крон өрдийнхаасаа илүү эрт босчээ. Крон эрт босч сүүж гисэн нэг аяг уулаа. Гүүжвэштэ очиж үзнэ. Нэг хоёр, нэг хоёр. Сайн уу? Сайн уу? Юу хийж байгаа юм бэ? Гронт хамт гүйж байна. Ха? Гүйх? Би ч гэсэн хамт гүйнэ. Сайн уу, Крон? Крон, Крон. Хидүүлээ уралдах уу? Болж байна. Нэг хоёр, нэг хоёр. Эндээс давх нь бэлэн байц. За, дүүдү. За. Хөдөлөө шүү. За, явцгаая. Ха? За, явлаа шүү. Хөдөлж байна юм уу? Би төрүүлээд явлаа. За. Ийч хэ ялагдаж чадахгүй шүү. Кром пороро дүүдү гурав. Хичээн гүлэн уралдаж. Уур толгодыг даван одоо. Төрүүлээд явлаа. Хурдан ирээ. Хүүхдүүдээ. Сайн уу? Өглөө эрт тоглохоор иржээ дээ. Бид нэг тунтууны гэр хүртэл уралцсан гэсэн үг үү? Юу гэсэн үг үү? Үгүй бид уралцсан байхгүй юу? Яаж яваад энд хүрээд ирсэн нь ёстой мэдэхгүй маа. Уралдахаа? Кран том болохыг хүсэж байгаа юм. Том болыг ивэл дасгал хийх хэрэгтэй гэсэн. Том болмор байгаа юм уу? Би туслая. Яаж? Том болгодог ичид байдаг байхгүй. Ямар уу? Болж байна. Зүгээр үздэй. Тя, сайн байна. Гури гури. Бас хачин илб биш байгаа. Ингэх ёсгүй дээ. Мэдхгүй. Гури гури тонтон, гури гури тонтон.
том болоорой. Юу? Үнэхээр том болчихлоо шүү дээ. А? Хачи юм да. Гайхалтай. Кром, ямар байна? Таалагдж байна уу? Кром, үнэхээр сайхан байгаа бололт. Хүүхдүүдээ одоо буцацгаая. Тун тун баяртай. Дүрүүлээд явж байна. Бид нар ч гэсэн явлаа. Оо, баяртай. Баяртай. Гэхдээ ямар тач ичээд. Кром пороро дүүдүү гороо. Өндөр уулыг даван давсаар гэртээ ирлээ. Хорон, дүүдүү. Сайн уу? Бид нар тунтууны гэрд очоод ирсэн. Тунтууны гэрд үү? Тийм ээ. Тунтун кроныг том болгож өгсөн. Нэрээ юу? Хоопигаас том болчихж. Тийм ээ. Хорон өдөр том болоод байна. Кром, миний дуу сонсч байна уу? Үнэхээр том болчихлоо. Байдараа. Тэгвэл би ч гэсэн. Гараад ирлээ. Зогсчлоо. Хүүхдүүдээ. Сайн уу? Гараро, эди, болгоомжтой байх хэрэгтэй шүү. Ийш явцгаая. За. Энд зөөл юмн дээр гიშгэд байна. Тийм ээ. Кроны нүүр шүү дээ. Гэхдээ тэр агуу шиг байх юм. Тийм болов та. Орж үзье. За. Яасан бэ зүгээр үү? Зүгээр үү? Короны гид чин үлсэн бололтой. Манай гэрт талах байгаа? Тийм үү? Кром, бидний грубигийн гэр рүү хүргээд өгөөч. Суудгай. Тэр тэнд рубигийн гэр харагдаж байна. Нэжтэй? За. Бүгд дутагш хараарай. Корон аврах том болчихсон болохоор гэрт орж чадахгүй нэ. За, корон идээд үз. За. Энэ нь чадахгүй болов да. Яа байхгүй штэ. Кронд өгөх хоолгүй болов. Сони юм да. Корон тэргэлсэн шид нэг л буруу болчихсон юм шиг байна. Юу юм болов? Би яаж мэдхэв? Гэхдээ санаа зовж байгаа бол очиод нэг ажиглаад үдсэн дээр юм шиг байна. Наад шиг ээчийдтэн алдаа гаргаагүй байлгүй дээ. Ямар та ч очиж үздэг хэрэгэ. Кури кури тон тон, кури кури тон тон. Хоорара. Эн биш ээ. Эд шидтэн ч хэлсэн заримдаа алдаа гаргадаг юм байна. Тэхнэгч мэдсэн юм аа. Дахиад нэг кури кури тон тон, кури кури тон тон. Хоорара. Болчихлоо. Эн чил миний чадвар шүү дээ. Ха? Найзууд тэнд байх чинь корон хаан угаан болоо. Үнэхээр том болчихоч. Одоо хамгийн том юм шиг байна. Болж байна. Урд хэвэндээ буцаж очихыг хүсэж байна гинэ. За, түр хүлээж аваарай. Эхэлцгээе. Кури кури тон тон, кури кури тон тон. Том болоорой. Алдаа гаргачихлаа. Дахиад хий. Гури гури тун тун, гури гури тун тун.
жижигэн болоорой. Ашуудэ. Жижигэн болж байна. Кром! И чото бас ягаад юм жижигэн болж вэ? Энэ ч бас алдаа болчихлоо. Ичид өөрчлөгдөд. Гури гури тунтун, гури гури тунтун. Өрди хэвэнд ороорой. Кром! Зүгээр үү? Хэзээ ч хамаагүй том болохыг хүсч байвал том болгож өгье. Үгүй, үгүй. Крон дахиад том болохыг хүсэхгүй байхаа. Яагаад гэвэл өрдийн хэвэндээ хамгийн гоё гэдгийг одоо мэдсэн болохоо. Тэгээ яагаад сайн болдог юм бэ? Айхалтай нүдний шил. Тэр эди харагдаж байна. Юу хийж байгаа юм болоо? Энэ юу юм болоо? Нүдний шилээр бодол уншдаг боллоо гэж үү? Бодол уншдаг нүдний шил гэнэ? Пороро! Сайн уу? Эди, сайн уу? Пороро, юу болсон юм бэ? Юу ч болоогүй. Сайн л байна да. Хаа нэгтээ. Ингээд харвал... Юу ч биш дээ. Чи унх гээд байгаа юм уу? Үгүй дээ. Үгүй гээд очно. Алу, унх нь үгүй юу? Харах уу? Унхчихлаа штэ. Иччихлээ. Гайхалтай нүдний шил. Эди, би энд байна. Намайг хайж үсэ юм уу? Юу болов? Үгүй дээ зүгээр. Энийг идэх үү? Баярлаа. Гэхдээ юу хайрсан чигнэмэг үлээ? Энийг чамд авчирсан юм? Ийм үед нүдний шил зүгээд ингээд харвал? Гэртээсэн хайрсан чигнэмэг? Эдэ, чамд зориулж хийсэн онцгой хайрсан чигнэмэг? Тийм байх нэ? Надад зориулж хайрсан чигнэмэг хийсэн гэж үү? Баярлалаа! Тэрэг яаж? Ичмээр юм аа? Амтхан эднээр өв бэ? Сандрахалтай байна шүү? Бодол уншдаг нүдний шил. Ингүл? Эди, бодол уншдаг нүдний шил хийх аргыг болдож олов. Байда, гэрте арай шууд хийж үзье. Энийг ингэж хийгээд. Болохгүй нэ. Хүнд юм аа. Хинж байхгүй байх та. Эди, сайн боллоо. Туслаач гэдэг хэрэгээ. Ингиж хийгээ. Эди, уучлаарай. Петти сайн уу? Бас ингиж хийвэл? Эди, Петтиг тусламж гүйцэтгэгч тоолгүй зүгээр яваад өг. Яа, болчихлоо. Ингээд хийвэл болох нэ? Эди, арайч ди. Барм, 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 барм. Нүдний шил байх хэрэгтэй. Нүдний шил зүгээр бодол уншиг гэвэл. За, хийгээд үтцгээе. Нүди, сайн уу? Пороро, корон, сайн уу? Эхтээ, Эди хаа нүгэн? Эди! За, за. Эди! Яа? Юу хийж байгаа? Хийж дуусгаа хэлий. Жохон засах хэрэгтэй байна. Эти хачирхалтай нүдний шил хийх гээд найзуудыгаа ирсэн гэдгийг мартчихсан байв. Эти дахиад жоохон засах хэрэгтэй. Зүгээр явцгаая. Эти явлаа шүү. Дахиад жоохон засаадахыг. Кром явцгаая. Энэ бараг болчлоо. Харин дараа нь... Хүнд юм аа? Петти! Сайн уу? Сайн уу? Алу, би өргий? Баярлалаа!
Юунд? Манай пүпи хамгийн их гэн шүү. Инг түр амраад явах уу? Тэх үү? Тэгье. Нилээд хүнд байна. Ийм юм өргөхтөө хэлж бай. Найзууд чинь туслана. Тийм шүү. Баярлалаа. Гэхдээ дөрөн эдитэд таарад туслаач гэсэн чинь хаяад явчихсан. Нэрээ юу? Эди юу? Ягаад гэсэн бол? Мэдгүй хаяад явчихсан. Дүү дүү ирж байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Та нар яасан юу одоо? Уулна эдитэд тоолох гэж оцсон байхгүй юу? Тэгсэн чи биднийг харахгүй байлээ. Эдигийн гэр рүү дахиж очихгүй. Тэр харж ийн үү? Намайг ч гэсэн тэгсэн. Эди ягаад тэгсэн болоо? Кром хідүүлээ савлуур дээр суух уу? Эдигээс болоод найзууд нь их гомдсон бололтой. Гэхдээ Эди юу хийж байгаа юм бол? Зөндөг гэж. Эди юу болов? Ой, энэ юу гэдгийг мэдгүй. Энэ нь нүдний шил юм шиг байна. Эмээ, үнэхээр, үнэхээр гайхалтай нүдний шил бодол уншдаг байхгүй юу? Юу ч хамаагүй бодоод үзтээ. Ойлголоо. За, алив. Ха, ха, ха. Супер рути хаша байсан ч нис чадна. Тэнгэрлүү нисэнэ гэж бодсон байх нэ? Яаж мэдсэн? Бүгдийг хардаг гэдээ хахад. Одоо найзуудаа алмаар уулаа. Тэх үү? Бүгдээ. Та нар энд байсан юм уу? Сайн уу? Сайн уу эдээ? Хиудээ? Сайн. Хүүхдүүдээ энэ юу гэдгийг мэдгүй? Би гэртээ харьлаа. Би ч гэсэн харьлаа. Би ч гэсэн харьлаа. Харьлаа гинэ. Яагаад бүгдээрээ явчихж байгаа юм болоо? Яагаад гинэ? Чи найзуудаа гомдоосон биз дээ? Надад гомдсон гинэ. Яагаад? Үнэхээр мэдхгүй байна уу? Эдид чиний тусламж хэрэгтэй байхад чи зүгээр хаяад явсан гэв үстэ. Би тэр үед өөр юм бодож байгаад чиний яриаг сонсоогүй юм аа. Бас чи жоохон засчих. Би энэ нүдний шилийг хийгээд ухаан жолоогүй байсан болохоор найзуудаагаа бодсонгүй. Чи найзуудаа хэрэгтэй байхад мэдхгүй дүрэсгсэн тийм биз дээ. Тэгнэ гэж мэдсэнгүй. Одоо тэгэд яана? Найзуудынхаа гомдлыг тайлбал болон шүү дээ. Тэгээд Эди эхлээд Петигийн гэрлүү явлаа. Пети! Пети! Химбэ? Эди! Юу олов? Чамтай тоглох гэж ирсэн юм. Тоглох уу? За, байцаарай. Петигийн бодлыг уншиж үзнэ. Энэ юу вэ? Дөрөв мэдгүй дүрэсгээд ийсэн одоо тоглоеч гэх шиг юу болсын? Пети үнэхээр их уралчхаж. Би тусалчхаар юм байхгүй бах та. Байхгүй? Юу ч байхгүй гэж үү? Тэгвэл номнуудыг чинь зэгслээд өгөө. Ер нь зүгээр энэ тавьчихвал дээр юм шиг байна тийм үү? Тэгвэл ачаа байгаа гэе үздээ. Ачааг чи амслаад өгөө. Ачаа? Тоглоомын талбайд явчихад ирсэн. Тоглоомын талбай? Эти тоглоомын талбай руу яран гүйлээ. Ирж эхлээ. Хаа нугаан болоо? Оо, энд байна. Чи яагаад ийм хүнд юм болоо? Эти Петигийн хүнд ачааг гэрлүү навч явлаа. Гүн нарнаас ирсэн гүнж. Эти! Эти! Энэ... мүн бидтэй. Аваад ирсэн юм уу? Хүнд байгаадтэй. Баярлаа, Эти. Яалаа гэжтэй. Түрүүн өөр юм бодоод чамайг сонсоогүйд өөчлөөрэй. Тихсэн байх нэ. Дахиж яасан ч тихгүй. За, тэгвэл одоо би явлаа шүү. Хамт тоглож чадсангүй штэ. Өөр очих ёстой газар байгаа мó. Пети, баяртай. Баяртай. Дараа нь Эти Поророгийн гэрлүү явлаа. Пороро! Пороо! Пороро! Араа дүрэй! Сайн уу? Сайн. Яах гэж ирсэн? Хан тоглоё гэж ирсэн? Тоглоё гинэ.
энэ хоёрын бодлыг уншиж үзнэ. Юу хийх таам болоо? Кран кран. Төрөн хараг өдр үсгээдлээсэн энийг хөргчлээ бай. Кран. Та хоёр ч бас их уурлсан байх нэ. Би эвлүүлэг толом тоглохоор явлаа. Кран кран. Ингиж өрөөд цамхаг бариад үзгэрөө. Би ч гэсэн очино. За байц, ажиглая. За, остопи. Ай зүйл бариад үгүй. Энд ч нөхгүй юу? Би ч бас хийж үздэг хэрэгэ. Кран. Ингээд энд нам тавиад дахиад үрий. Болчихно. Ямар вэ да? Ох, мундаг юм аа. Би байгаад. Гэхдээ биднийг цамхаг барина гэж чи яаж мэдсэн? Энэ нүдний шилийг зөвл мэдэж болдгийн. Энэ шил бол бодол уншдаг байхгүй юу? Бодол уншдаг гинэ. Би ч гэсэн зүүж үзэж хүү. Кран кран. За за тэгээ тэг. Кран. Байцалта. Би эхлээ зүгэж хилдэ. Кран кран. Би эхлээ зүүж үзэж хилдэ. Хаяр эхлээ зүгэж үзэж болно штэ. Уучлаарай. Зүгээр дээ. Одоо бодол уншдаг нүдний шилний хэрэг байхгүй болсон юм чинь. Юу гэсэн үг вэ? Нүдний шилнээс илүү найзууд маань чухал гэдгийг ойлгосон. Юу? Нэг тийм юм байна маа. Өнөөдөр Эди хичээл зүтгэл гаргаж хийсэн шилээ зүүж чадхааргүй боллоо. Түүнээс илүү найзууд нь чухал гэдгийг мэдсэн болохоор сэтгэл санаа нь үнэхээр сайхан байлаа. Баяртай байна дүүдү. Пороро найзуудтайгаа тоглоомын талбайд уулзахар болсон. Тэнд дүүдү ирчихжээ. Дүүдү. Энд байж юм уу? Сайн уу? Сайн уу? Нана юу хийж байгаа? Наранд бие шарж байна. Би нарны элчээр сайн давхдаг байхгүй юу? Тэгвэл наранд бие шарвал явж чаддгийг юм уу? Тийм ээ. За, сууж үзгөө. Яа. Тавтай морилно уу? Суудлын бүсээ бүслээрэй. Аа. Ийнү. Одоо хөдөллөө. Ямар байна та? Талгаа эргэж байна. Машин чинь ингэж давхих нь мэдээж штэ. Одоо буцаад явцгаая. За, ирчихлээ. Наадада? Сайн уу? Хаашаа явчаад ирж байгаа юм? Пороро Крон хоёрыг суулгаад тэр гол руу явчихад ирлээ. Гэхдээ та хоёр яагаад гуй байдгаа? Дүүдүү маш хурдан давсан болохоор толгой эргээд байна. Крон, тийм хурдан юм уу? Тийм хурдан юм бол уралдааны супер машин бол чадна шүү дээ. Би яг номын аваад ирсэн байсан юм. Уншаад өгье. Уралдааны супер машин гинэ. Би ч бас хармаар байна. Нэгэн өдөр сансраас хачирхалтай сүүл тод харуулж байгаа нь харагдлаа. Тэр сүүл тод хаа нэгтээ унчхов гин. Түүн дотор маш гайхалтай эрдэнэс гэрэлтэж байлаа. Айн дунд бяцхан гавар сүүл тодыг харахаар дөхөж очжээ. Тэр мөчөд эрдэнэс хачирхалтай гэрэл цацран супер машин болон хувирчин. Бас бяцхан гаварч гэсэн супер гавар болон хувирв. Тэр үед тэнгэрээс бас нэгэн сүүл тод харав гин. Тэр сүүл тоднаас луу гарч ирв. Тэр луу хачирхалтай эрдэнсийг булаах гэж бяцхан супер гавар луу ойртон ирв гинэ. Эрдэнсийг чамд өгч чадахгүй. Бяцхан гавар нь супер машинда суугаад дуун дагуур гаран зүгтэн адуу гинэ. Гэтэл луу тедэн луу агаар том чулуу шидэн замын хав. Луу дахин тедэн луу ойртон ирэв гинэ. Болж байна. Давхаарай.
машин хөн ирж байсан луг унгав гинэ. Арай дуусаагүй наа. Ахиад бидний луг битгий ирээрээ. Яа! Супер гавар луг эргүүлж агаад алсхот шидэж орхив гинэ. Ингээд супер гавар болон супер машин айн баатар болсон юм гинлээ. Ямар байна? Сонирхолтой байгааз? Хөөх, мундаг юм аа. За тэгвэл одоо бүгдээрээ нуугдаж тоглохгүй. Нуугдаж тоглохоо гоё да. Тийм ээ. Тэгвэл би олъё. Нэрээ юу? За, та нарыг оллоо шүү. 1, 2, 3, 4. Энд нуугдана. Олж чадахгүй байлгүй дээ. Энэ бол ойн гүндих тунтууны гэр юм. Сайн уу? Намайг тунтун гэдэг мартаагүй зүтэй. Өнөөдөр найзуудтайгаа тоглоно. Кури кури тунтун, кури кури тунтун. Өөрчлөг дөрөө. Миний чит алдаа гаргачихсан бололтой. Кури кури тунтун, кури кури тунтун. Өөрчлөг дөрөө. Болчихлоо. Явхуу да. Тунтун нана пороро болон найзуудтайгаа уулзахаар нисв. Энэ хавьд хинж байхгүй байлгүй дээ. Тэр чинь дүүдүү тунтуныг луу гэж боджээ. Бараг ирчихлээ. Пүби баг чинь тогломын талбай тоглож байгаа бололтой. Очиж үзье. Бас л алдаа гаргачихлаа. Хой луу! Чинд яах гэж ирсэн юм? Чи хин бэ? Супер машин дүүдүү байна. Луу минь чамд үзүүлээд өгнө да. Луу гинэ? Луу хаана байна? Арай намайг хараад луу гээд байгаа юм биш үүч? Хараарай! Хиндрийг хагарда! Гай да! Ата? Тодгоо эргээд байна. Луу унчхлаа! Ялчхлаа! Ялчхлаа! Чи, ягаад намайг доглоод байна? Ягаад гэвэл түр хүлээгээрэй! Юу олсый? Луу гараад ирэхээр нь би хөөж байна. Дүдү, энэ чинь луу биш, бидний найз. Тунтун, наад машин чинь гэсэн бидний найз. Найз гинэ? Найз гинэ? Ямар та чи буулах хаас? За. Тунтун, чи хурдан өөрийнхөө дүрд хуураа. Тэгэлгүй яхав. Гүри гүри тунтун, гүри гүри тунтун. Өөрчлөг дараа. Болчлоо. Тавтаа морил тунтун. Тэр машин хэм бэ? Дүүдү гэдгийн бидэнтэй хамт амьдрахаар болсон машин. Тунтун бол ойд амьдрдаг бидний найз. Дүдү, чи ихлээд уучлалгуух хэрэгтэй байхаа. Тэгсний дээрээ. Уучлаарай, би чамайг луу гэж бодсон. Би луу бишээ. Чи хойшид болгоомжтой л байгаарай да. Тунтун баг зэрэг уурлсан бололтой. Тунтун, үнэхээр их уралсан юм шиг байна. Тэгин штэ. Уралсан гинэ. Уучлаарай. Хүх, цас орж ийн. Тэгвэл манайх руу явцгаая. Тэгээ, гүүцгээ. Бүгдээрээ цас оронгуут Пороровын гэрлөө гүйцхэв. Дүдү, ороод ирээ. Ормоор байгаа ч орж чадахгүй байна. Орж чадахгүй байна. Хоолго жижигхэн болохоор дүүдү орж чадахгүй. Одоо тэгээ яана. Би зүгээрээ эндээ байсан ч болно. Арга би. Кури кури тунтун, кури кури тунтун. Чичигдэрэ. Юу гэрлвэ?
болчихлаа. Юу болчихвоо? Юу болов гэж? Чи жижигхэн болчихлаа. За. Өхөрдөм юм аа. Болоо зүгээр байна. Би тоглоом машин биш ээ. Хурдан намайг урдын хэвэнд оруулаадаг. Дүүдү уурлсан бололтой. За ойлголоо. Кури кури тон тон, кури кури тон тон. Том батараа. Аа болчихлоо. Би ийм байхтай дуртай. Дахиад битий жижигхэн болгоорой. За юу? Муха байсан бол уучлаарай. Цаашид тэгэхгүй. Юу дүүдүүд гэр хэрэгтэй болох нэ. Гадаа цас орхоо болж нар гарлаа. Цас жарха болчлаа. Гадаа гарцгаах уу? Хүн тэгээ. Дүүдүү чи наана хүлээж байгаарай заа юу? Энд дүү ягд жоохон байж байгаад хэлгээ. Нар жаргаж орой болсон ч найзууд нь гэртээ эргэж ирээгүй байлаа. Дахиад жоохон юу чигвэл дууслаа. Бүгд юу хийж байгаа юм бол? Дүүдү одоо гараад ирээ. Үнэхээр үү? Хаалга дэндүү жижигхэн болохоор би гадагшаа гарч чадахгүй нэ. Аа тийм. Гури гури тон тон, гури гури тон тон тон. Гараарай. Болчихлоо. Дүүдү. Ийч гүрэт рээ. Яг чи юу юм бэ? Йоо гэвэл жан жан. Энэ л чиг. Үнэхээр миний гэр гэж юу? Бид нэр бүгдээр хамт хийсэн. Ороод идэх. Орчглоо. Надад яг таарсан гэр байна. Бас гоё тухтай юм байна. Ашгүй дэ, тохирсон гэрдээ боллоо. Шинэ гэрдээ болсон баяр хүргэе дүүдүү. Та нарт баярлалаа. Бүгдээрээ хүчээ нэгтгсэн боловч тунтууны ичүүд байхгүйсэн бол өнөөдөр дуусгаж чадахгүй байлаа шүү. Юу гэж дэ? Баярлалаа тунтуна. Төрөн намайг жаахан болгочлоо гэж уурлсанд уучлаарай. Уэгу, тэгвэл ахаад нэг ичүүд үзүүлэх үү? Бас юу их гэдэг юм бэ? Кури кури тон тон, кури кури тон тон, харцгаагаараа. Хүүх, гайхлаа штэ. Өнөөдөр дүүдүүд шинэ гэр барьж өгч, тун тун шинэ найзтай болов. Үнэхээр сайхан өдөр байна, баяр хүргэе дүүдүү.